24 он 5% юу 6% гэсэн ийм төсөөлөл болов байгаа. Тэгэхээр манай эдийн засаг 2000-аас 2020 оны хооронд одоо 10 жилийн хугацаанд дундаж өсөлт нь бол 6.3% байгаа. Энэ дэлхийн дундажтай харьцуулах юм бол их өндөр үзүүлэлт. А эдийн засаг өндөр одоо өсөд байдаг. Гэтэл одоо ядуур л бордгоо 30% болцсон байж байгаа. Ягаад би энэ хүртээмжтэй өсөлтийн тухай ярих гэдэг юм л да. Ер нь одоо манай энэ эдийн засгийн өсөлтийн одоо хэдэн хувийн хүртээмжтэй байна. Ийм асуулт байна. Энэ жил болгон тооцдог юм уу? 21 оны хүлээгч байгаа гүйцэтгэлээр энэ хүртээмжтэй өсөлт хэд байна? 22 онд ямар байх нь вэ? Одоо хандлагын одоо би асууж байгаа. Дараагийн асуудал бол юу гэхээр энэ Олон улсын валютын сангаас хүртээмжтэй өсөлтийн талаар одоо тодорхойлт гаргасан байдаг. Тэнцвэртэй өгөөж, оролцоо, боломж гэх 3 хэсэгт хувааж байгаа. Тэнцвэртэй өгөөж нь бол ядуурлыг бууруулах, нас хөөс, угсаа гарлаа сүйл хамаарна, хүн бүрийн орлого нэмэгч байхыг ойлгодог. Оролцоо гэдэг үзүүлэлт нь бол эдийн засгийн амьдралд оролцох, одоо оролцох, бүтээмжтэй ажил эрхлэх, хүрэлцээтэй чанар бүгэ чанартай ажлын байр бий болох асуудал. Боломж гэдэгт нь нийгмийн тэгш байдал боломж олгодог бол хүүхний орлого тэдний хичээл зүтгэх чадвараар тодорхойлогддог юм байна л да. За Монгол улсын эдийн засгийн хүртээмжтэй байдлыг ингээд өгнөхээр орлогын тэгш өсөлт байдал өндөр байна, ядуурлын тэгш өсөлт өндөр байна, эрүүл мэндийн үйлчилгээний чанар сайн биш байна, боловсролын чанарын үйлчилгээний ялгаатай байна, санхүүгийн хүртээмжтэй байдал муу байна, тогтвортой хөгжлийн асуудал тулгунтсан гэвээр байна. Тэгэхээр энэ болгондоор одоо бид анхаарч ажиллах юм шаардлага болов үүсэж байна гэдэг юм хэлхийг хүсэж байгаа маа. Дараагийн асуудал бол юу гэхээр энэ баялагийн нийт баялагийн дийлэнх нь хүн амын нэг хүртэл хувьд оногч байх бол энийг одоо хөгжлийн олигархтсан загвар гэж хүмүүс нэрлэдэг. Энд бол юу гэхээр зэрэг цөөхөн тооны хүмүүс хагартлаа байжиж за улс орн одоо өрөнд баригдаж ядуур л одоо нэмэгдэж Артүмний ядуу зүдэ амьдэрчээд ийм загвар байгаа юм л да. Тэгэхээр нэг Лоренцийн мөрөө гэж байдаг л да. Энэ үзүүлэлт одоо манад ямар байна гэсэн ийм хоёр дахь асуулт нь энэ. Зардлын Джини коэффициент гэж байдаг. Джини коэффициентээр одоо тооцвол орлогын тэгш өсөлт байдал ямар байна? Ийм гурав дахь асуулт нь байна. Ядуурлын шугамаар тооцсон ядуурлын түвшин бус торонтой харьцуулахад ямар байна гэсэн ийм асуудал. За манад бол энэ банк болон банк улс санхүүгийн байгууллагууд одоо данс нээсэн байдлаараа бол одоо их өндөр үзүүлэлттэй байдаг. Гэтэл дансанд байж байгаа тэр мөнгөнийх нь үзүүлэлтээр ингээд тооцохвол доогоор үзүүлэлттэй байна л да. Тэгэхээр энэ санхүүгийн хүртээмжтэй байдал одоо ямар хөө байна, тэгш ус байна. Энийг одоо арилгах чиглэлд одоо юу хийж болох вэ гэсэн ийм асуултууд хариулт авъя. За цөмдийн урлаг одоо төсвийн байгуулалт өндөр За төсвийн хүрээний мэдээлэлдээр бид нэг 9 үзүүлэлт өнцөө үзүүлэлтэд дотроо 16 үзүүлэлт болж затарсан байгаа. Тэгээ засгийн газрын хувьд бол энэ яг үүсэж байгаа нөхцөлтэйг холбогдуулаад бидний 21 оны 5 сард баталсан төсвийн хүрээний мэдээлэлдээр их байгаа тэр бүх үзүүлэлтүүдийг бол өөрчилж баталж өгсөн бүх үзүүлэлтүүдийг баталж өгсөн байж байгаа. Тэгээ бас энэ одоо коронавигийн коронавитой холбоотой үүсэж байгаа нөхцөл байдлыг яаж богдох хугацаанд авч туулах вэ? За бас яг бодтойгоор одоо энэ коронавитой холбоотойгоор тээвэр логистиктэй холбоотойгоор хил хаагдсантай холбоотойгоор экспортын хэмжээ эрс буусантай холбоотойгоор бас арахгүй энэ тоонуудыг өөрчилж оруулж ирсэн болов уу гэж бодож байгаа. Энэ нь эргээд эдийн засгтаа бас сөрөг нөлөөнүүд үзүүлж байгаа. Тийм учраас эдийн засгаа тэлэх замаар одоо энэ хүндрэлийг давнаа гэдэг ийм бодлогыг бол засгийн газар бол баримтлалж орж ирсэн юм байна лээ гэдгийг би одоо хэлмээр байна. За бусад яг энэ хүрээнд энэ хитэн тоон дээр ажилласан яг түүнээс бусад тэр одоо Лоренцийн одоо мөрөө ч юм уу эсвэл тэр Джини коэффициентийн талаар яг тийм одоо төсөн хилцүүлэг юу байнга орондор бол яригдээгүй зүгээр аль аль нь өссөн болов уу муутсан болов уу гэдэг ийм одоо баримжаа байна. Ягаад гэвэл Лоренцийн мөрөө бол өөрөө нэг баялагийн хуваарлалтыг
хэдэн хувийн Монгол одоо ард иргэдийн хэдэн хувийн баялагын хувийг эзэмшиж байна гэдгийг одоо графикаар харуулдаг юм өөрөө. Тэгэхээр энэ өнгөрсөн одоо коронавитой үед бол одоо нөхцөл байдал нэг бас тийм сайжирсан гэж бодохгүй байна. За хүүхдийн мөнгө болон халамжийн одоо арга хэмжээнүүд үргэлжилж байгаа учраас бас нэг тийм учиргүй их муудчих болов нэг гэсэн ийм одоо бодолтой. За жини коэффициент мэдээж тэр баян хоолсны ялгааны одоо өөрчлөлтийг өсөлтийг бол харуулдаг энэ зүйл. Яг наривчилж гаргасан тоо байгаа хэсгийг бол би хэлж мэдэхгүй байна. 30% дээр бол байсан. Одоо яаж байгааг мэдэхгүй байна. Тогтмолд орч юм шүү. За, баярлалаа. За,